Хэнтий хангай саяны өндөр сайхан нуруунууд, хойд зүгийн чимэг болсон ой хөвчийн уулнууд, Мэнэн шарга наймны өргөн эх говьуд, өмнө зүгийн манзай болсон элсэн манхан далайнууд, энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон. Хэрлэн онон туулын тунгалаг ариун мөрнүүд, хотол олны эм болсон горих булаг аршаанууд, Хөвсгөл увс буурин гүн цэнхэр нуурууд, хүн малын ундаа болсон тойрон бүр туснууд, энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орхон, орхон сэлэнгэ хөхийн онц сайхан голууд, уурхай биелэгийн охи болсон олон уул даваанууд, хуучин хөшөө дурсгал хот балгадын сууринууд, хол газар очсон харгуй дардан замууд, энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан орон.